Цэцэрлэг бол хүүхэд саатуулдаг, тоглоулдаг газар хэмээх нийтлэг ойлголт нэгэнт ард үлджээ. Цэцэрлэгт хүүхдүүд дуу, шүлэг сурахаас гадна амьдрах ухаанд давхар суралцаж буй нэгэн жишээ Орхон аймгийн улсын тэргүүний 16 дугаар цэцэрлэг юм а. Тус цэцэрлэгийн багш нар хүүхдүүдтэйгээ хамтран өнгөрсөн хавар 8 нэр төрлийн хүнсний ногоог үргэлжлүүлэн талбайд тариалсан бол намар шинэ хичээлийн жилдээ шинэхэн ургасан хүнсний ногоог хураавч амьдрах ухаанд суралцаж байна. За тус цэцэрлэгийн хамт олон өөрсдөө эзэмшлийн эдэлбэр газрын 180 орчим метр квадрат талбайд 6 бүлэг тус бүр төрөл бүрийн хүнсний ногоог тариалсан байна. Тэд өнөөдөр алтан намар өдрөлгөөр ургацаа хураавлаа. Өнөөдөр хурааж байна. Энийг хамтдаа ангиараа хамтдаа тавьсан уу? Хин зааж өгсөн? Нэнаа өгсөн зааж өгсөн үү? За. Дуун одоо төмөс байцаа гэдэг. Одоо энэ ногоонуудад дуртай юу чи? Дуртай. За. Ямар хүний бие сайн байд, яйл нь хүний бие сайн байх вэ? Ногоонууд? Өдөр. Өнөөдөр нөгөө төмөс начаа ураач. За. Энэ нөгөө анх тарахад ямар байсан? Нөхөө би ирэх шүү. Өө, ирэх юм уу? Өөр жижигтэй төсөн шүү. За. Хавар ингээд тарьсан уу? Энийг жижигхэн бат ногоонуудаа тарьсан уу? Тий. За, одоо ямар болсон бэ? Том болсон байна уу? Гоё энэ хүнсний ногоогоо ураасан чинь. За өнөөдөр 22-оос 23 оны хичээлийн жилийн анхны алтан намар гэдэг ийм үзүүлэх ажил зохион байгуулж байгаа манай цэцэрлэг. За энэ манай цэцэрлэг бол ногоон байгууламж, ногоон эрдэнэ төслийн хүрээнд ногоон байгууламжаараа мөн гадаа эдэлбэр газраараа одоо эрдэнэ тоцтой өвлөр жишээ ийм цэцэрлэг. За тэгээ хүүхдүүд маань бол ерөнхийдөө хүнсний ногооны тал дээр гэх юм бол бид нар 8 төрлийн хүнсний ногоо тарьсан байгаа. За 4 төрлийн жимсний одоо төгөл байгуулсан. За энэ дээрээ бол одоо хүүхдүүдэд маань ямар ашигтай байгаа гэхээр зэрэг 2475 төгрөгийн өдөрт хоол иддэг бол дээр нь нэмээд бид нар энэ ногоон байгууламжтай тарьсан хүнсний ногоогоор хүүхдийн илчлэг килокалори авах амин дэмийг одоо нэмэгдүүлж байгаа гэсэн үг. Энэ бүх хурааж авсан ургацаа бид нар хүүхдийнхээ хоолнд нэмэрлэдэг гэсэн үг. Энэ талаараа бид нар бас давуу талтай тэгээд хүүхдүүд маань өөрсдөө одоо өөртөө үйлчлэх хөдөлмөрөөрөө тэр ногоон байгууламжтай ажилланаа. Хүүхдүүд хавар нэн тэргүүнд тариалт хийхэд шаардлагатай хөрс шороогоо бэлтгэх, за үр суулгасан талбайд хаасаагүй гიშгэхгүй, зориултын замаар явах зэрэгс зөв дадал хэвшилт суралцж эхэлдэг байна. Тус цэцэрлэгийн нэг бүлэг 24 м квадрат талбайд тариалт хийж, нийтдээ 6 бүлгийн тариалсан 350 гаруй кг хүнсний ногоог хураавч байна. Ингэснээр өдөрт нэг хүүхдэд 2475 төгрөгийн хоол иддэг бол дээрх хураавсан 8 нэр төрлийн хүнсний ногоо жимсгэнээ нэмэж хоолндоо хэрэглэх боломжтой болж байна. Эндээс хамгийн гол нь хүн одоо хар одоо бүр нялхаасаа эхлээд байгаа газар тарианы үр шимийг яаж авах вэ? Хөдөлмөрийн энгийн дадал хэвшилж яаж суралцах уу гэдэг одоо цэцэрлэгийн багш нар маань нэлээд сайн заадаг. Тэгээд байгальтайгаа ойрхон байж их дэлхийгээ хайрлах гэдэг бол яг цэцэрлэгээс бол суурь хүмүүжлэг орж авдаг гэж. Тэгээ энд одоо өнөөдөр 16 дугаар цэцэрлэг маань алтан намар сэдвийн хүрээнд одоо өөрсдийнхөө хавар тарьсан урамж ногоогоо хурааж авчин хүүхдүүдтэйгээ хамт туршлагын талбайд анги болгон өөрсдийн онцлогоор тарьсан боовн төмөс одоо хүманжин гэдэг зүйлд хурааж авч байна. Мөн одоо энэ талбайд бол бидний ард бол энэ цэцэрэн нэлээд сайн ургасан. Энэ нь болохоор бас хүүхдүүдтэй витамин зүйлс бас энэ цэцэрлэгт бас тустай юм л да. Эко орчин бүрдүүлж хүүхдэд одоо яг энэ танин мэдхийн хувьд одоо ийм өндөр ач холбогдолтой өөрийн гараараа тарж ургуулсан хүнсний бүтээгдэхүүн өөрсдөө хэрэгжилж гин гэдэг бол энэ хүүхдэд маш одоо юуны хувьд мэдлэгийн хувьд маш өндөр ач холбогдолтой ийм зүйл болж байгаа. Нөгөө талдаа энэ Орхон аймгийн одоо төрөлх харгааны удирдлагууд бодлого гаргах, шийдвэр гаргах энэ төвчний одоо субъектүүд маань бол ер нь бол энэ сургуулийн зөвхөн сургуулийн өмнө гэхгүй байна. Ерөнхий боловсролын сургуулиудад ирсэн энэ чиглэлээр бас жага ач холбогдол өгж бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтыг бас шийдэж төсвөлбөр хэрэгжүүлэх нэг зүйтэй юм байна. Хүүхдэд маш их өрөөгөж өгдөг. Тэгээ ийм л зүйл ач холбогдолтой зүйлээ гэж үзэж байгаа.
Орхон аймагт төрийн 30% хвшлийн 10, нийт 40 цэцэрлэгт 350 гаруй багш багшлаж байна. Тэгвэл багш нар Алтан намар өдрөлгөөр харилцан туршлага судлаж хамтран ажиллаж байна. За өнөөдөр 16 дугаар цэцэрлэгийнхаа энэхүү Алтан намар гэсэн үзүүлэх ажилд ирээ туршлага судлахаар ирсэн байна. За манай цэцэрлэгээс ингээ 3 багш оролцож байна. Залуу багш нарын хувьд бид нарт өнөөдөр нэгдүгээрт нь одоо хүүхдийг бүтээл сэтгэхүй хэрхэн яаж хөгжүүлэх вэ те хүнс ногоо болон жимсний цэцэрлэг өөрсдөө гадаад талбайдаа тариалснараа хүүхдүүд манаас нэгдүгээрт нь эрүүл бас эко хүнсээр хоолж байна. За хоёрдугаарт нь гэх юм бол цэцэрлэг болгон одоо зугаалгын цаг гэж үүдэг тийм ээ. Зугаалгын танин мэдгүн цаг. Энэхүү цагаараа одоо тоглож наадах биш. Одоо энэ зугаалгын цагаараа дамжуулаад туршил танин мэдгүн үйл ажиллагаа, одоо хүнсний ногоотой танилцах үйл ажиллагаа, жимсний ярхэн яаж түүх талаар гэд хүүхдэд олон ариун юм байгалийн юмны орчны талаар мэдлэг өгж байгаа юм болов уу гэж энэ талаас нь харж үзэж байна. За өөрсдийн дотоод нөөц боломжоор тариалсан хүнсний ногоо болон байгалийн жимсгнэр тус цэцэрлэгт хамрагдаж буй 190 гаруй хүүхдүүдийн хоолны чанар хүртээмжийг инхүү сайжруулж байна.